Нэвтрүүлэг UBS листээ эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд Coffee цай нэвтрүүлгээрээ үзэгч та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл болон сонирхолтой ярилцлагуудыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр студид хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За, Golden Winners компанийг үүсгэн байгуулагч за Чон Тэ Хён, за мөн Монгол дахь Golden Winners компанийн гүйцэтгэх захирал Алтанцэцэг, за мөн шилдгийн шилдэг дистрибьютор Дуламсүрэн нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. 네, 반갑습니다. 좋은. 안녕하십니까. 네, 좋은 아침입니다. За, тэгэхээр мэдээч хэрэг Golden Winners компани маань Монголд одоо яг нээлтээ хийгээд маш багагүй хугацаа өнгөрсөн байна. Тэгээд дөнгөж саяхан бас нээлтээ хийсэн. Тэгээд бас сайхан гоо сайхны бүтээгдэхүүнийг бас оруулж ирээд хэрэглэгчдэд бас хүргэсэн байгаа. Тэгээ юуны түрүүнд бас үзэгчдэд хандан гоо сайхны компани болон тэгээ үүсгэн байгуулсан захирлаас асуумаар байна л да. Компанийнхаа талаар бас танилцуулж өгнө үү? 네, 대표님께서 회사 소개에 대해서. 네. 네, 안녕하십니까. 저는 한국에서 골든위너스 대표 전태연이고요. 저희 회사는 2024년 4월 달에 창립을 했고 또 몽골 지사와 함께 지금 이제 회사를 설립을 했습니다. 네. За, сайн байцгаана уу? Намайг Чон Тэхён гэдэг. Би Солонгос улсад үүсгэн байгуулагдсан Golden Winners компани ерөнхий захирлаар ажилладаг. За, манай компани 2024 оны 4 сард Солонгос улсдаа үүсгэн байгуулагдаад, за мөн одоо оныхоо 5 сараас эхлээд Монгол улсад одоо салбар компани нээгээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. 네. 제품에 저희는 이제 제가 한 20년 동안 화장품 사업을 했기 때문에 지금 전 세계적으로 많은 피부 고민을 앓고 계신 분들이 많은데 현재 뭐 많은 제품들이 있긴 하지만 그래도 개선이 안 되신 분들이 굉장히 많더라고요. 그래서 저는 그 부분에 대한 개선에 대한 부분을 많이 찾아냈고 지금은 건조한 피부나 아토피 피부나 뭐 여드름 피부, 홍조 피부, 알러지 피부가 굉장히 많잖아요. 거기에 좀 포커스를 많이 맞춰서 정말 건강한 피부를 만드는 거에 중점을 두고 저희 진면 브랜드를 만들었습니다. 네. За, тэгэхээр би өөрөө энэ гоо сайхны салбарт 20 гаруй жил ажилласан. За, тэгэхээр ер нь бол энэ гоо сайхны салбарт олон төрлийн гоо эрүүл мэндийн одоо бүтээгдэхүүн, гоо сайхны бүтээгдэхүүнүүд байдаг боловч эдгээр бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж байгаа хэрэглэгчид маань яг бодитоор одоо өөрийн арьсан дээр арьс эрүүлжих, арьсны үнэхээр тэр асуудал шийдэгдэх тэр үр дүнг амсаж чаддаггүй. А гэхдээ миний хувьд болохоор одоо энэ гоо сайхны бүтээгдэхүүнд яг ямар орц найрлагыг одоо түлхүү оруулж өгөх юм бол тэдгээр хүмүүсийн арьсны асуудал шийдэгдэх вэ гэдгийг одоо би өөрөө судалгаан дээр үндэслээд маш сайн мэддэг учраас эдгээр одоо өөрийнхөө мэдлэг дээр суурилаад Jimyun гэдэг брендийг бий болгоод энэ брэнд дээр одоо өөрийнхөө одоо орц найрлагыг, өөрийнхөө одоо мэдлэгийг тэр брэнд дээр шингээн шинэ одоо бүтээгдэхүүнийг Jimyun гэдэг брэндээр гаргаж ирсэн байгаа. 네. 그리고 이제 무엇보다 이제 100세 시대를 이제 살고 있는 우리가 세상에 살고 있기 때문에 건강에 대한 니즈가 굉장히 많잖아요. 그래서 건강식품도 굉장히 많긴 하지만 정말 우리 일반인들은 어떤 게 정말 좋은지를 잘 모릅니다. 그래서 저는 정말 제품력에 대해서는 엄격하게 제가 선정을 해서 7가지의 제품을 가지고 W문을 만들어서 몽골 분들한테 소개를 하고 있습니다. За, мөн одоо сүүлийн үед бол одоо хүмүүс маш одоо урт насалдаг болсон, 100 насалдаг одоо ийм цаг үед бид нар амьдарч байна. За, тийм учраас эрүүл мэндийн бүтээгдэхүүний хэрэгцээ бол одоо хүн бүрт байдаг. Тэгэхээр бид нар бол одоо хэрэглэгчид маань үнэхээр одоо бид нар хэрэглээд үр дүнд хүрэх тэр бүтээгдэхүүн яг хаана байгааг мэддэггүй. Тийм учраас бид нар одоо W гэдэг брэндээр бас эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг гаргахдаа үүндээ орж байгаа орц найрлага түүхий эд дээр маш анхаарч үнэхээр хүмүүст хүрэхэд хамгийн шилдэг, хамгийн чанартай ийм бүтээгдэхүүнийг бид нар эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж гаргаж ирээд одоо удахгүй монгол хүмүүстээ бас энэ бүтээгдэхүүнийг одоо хүргэхэд бэлэн болоод байгаа. 네, 그래서 저희 지뮨과 W뮤는 정말 정직하면서도 또 안전한 제품, 또 최고의 제품을 만들어서 정말 누구나 바르고 또 먹으면 그 효과를 볼 수 있게끔 최선을 다해서 만들었기 때문에 아마 사용해 보신 분들은 정말 너무 좋다라는 얘기를 할 정도로 저는 자부심을 갖고 만들었습니다. 네. За, тэгэхээр манай одоо Jimin брендийн гоо сайхны бүтээгдэхүүн, W брендийн одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг одоо хэрэглэж үзсэн хүн бүр маань магадгүй үнэхээр одоо сайн бүтээгдэхүүн болсон байна. А энэ үнэхээр одоо бидний хүсэж байгаа тэр үр дүнг надад өгч байна гэж одоо тийм сэтгэл төрөхүйцээр бид нар энэ бүтээгдэхүүнээ өөрсдөө одоо маш сэтгэл шингээж хамгийн сайн шударга, за тэгээд одоо шилдэг бүтээгдэхүүнүүдийг бид нар үйлдвэрлэж гаргаж ирсэн. 네. За, маш их баярлалаа. Солонгосын яалтчгүй те хөгжингүй орны одоо те гоо сайхны бүтээгдэхүүн те ер нь бол эрүүл мэндийн бүтээгдэхүүн бол яалтчгүй л одоо те арай илүү одоо технологи, техник те тэрүүгээр бас давуу талтай байдгаа. Тэгээ энэ сайхан бүтээгдэхүүнийг бас Монголд оруулж ирээд бас монголчуудаа бас түгээж гин гэдэг бол бидний одоо тэр яг одоо Солонгос дахь хэлж байгаа те 100 насалж байгаа хүмүүсийн те одоо эрүүл мэндээрээ ч тэр те арьс гоо сайхнаараа ч тэр одоо яг залууждаг ийм үе цаг үе болсон байна гэж. Тэгээ энэ яг одоо Монголд оруулж ирэхэд те бас манай Алтанцэцэг захирал маань бас мэдээж хэрэг маш их судалгаа хийсэн болов тэгээ энэ бүтээгдэхүүнийг оруулж ирэхэд ямархуу байсан бэ гэдэг талаар бас өөрийнхөө одоо яг Монгол дахь нээлтийн талаар. За, юуны өмнө одоо UBS телевизийг үзэж байгаа бүх үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр манай компани <clears throat> ер нь бол одоо түрүүн манай захирал хэлсэнчлэн 24 оны 5 сараас хойш одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа боловч одоо энэ хугацаанд бид нар одоо энэ компанийг үүсгэн байгуулснаас хойш бэлтгэл ажлаа одоо хийж ирсэн. Тэгээд ер нь би өөрийн одоо өөрийнхөө хувьд ярих юм бол ер нь хүнсний нэмэлт бүтээгдэхүүн, эрүүл мэндийн бүтээгдэхүүн хэрэглэдэггүй байсан. Энэ тал дээр одоо яг стандарт нь ямар байх юм? Одоо яг надад үнэхээр таарах тэр чанартай бүтээгдэхүүн одоо яг хаана байдаг? Одоо түүнийг олж чадаагүй байсан гэсэн үг. Гэхдээ энэ компаниар дамжуулаад одоо хамгийн анхны эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг хэрэглэхдээ маш амжилттай одоо сонгож хэрэглэж өөрөө одоо хүсэж байгаа тэр эрүүл мэндийнхаа үр дүнд хүрсэн. Тэгээд ер нь бол Монгол улсад оруулж ирэхэд бид нар бүх зүйл одоо яг хуулийн дагуу албан ёсоор шинжилгээтэйгээ, за тэгээд зөвшөөрөлтэйгөө, за тэгээд энд мөн одоо хуулийн этгээдээ үүсгэн байгуулад бүх зүйлийг Монгол улсынхаа хуулийн дагуу одоо бид нар хийж ажиллаж байна. Мэдээж одоо маш олон дэмжиж байгаа, тусалж байгаа бизнес эрхлэгчдийнхаа дэмжлэгээр манай ажил одоо үйл ажиллагаа маш сайн явагдаж байгаа. Тий, одоо яг одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэдэг бол нэмэлт одоо тий нэмэлт эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэж байгаа. Гоо сайхны бүтээгдэхүүн бол мэдээж гаднаасаа ингээд түрхээд гоё болж байгаа тий. Тэгээд тэр нь бас одоо яг нүүрэнд одоо яаж үйлчилж гин гэдгийг мэдээж хэрэг биеэрээ бас тий үзээд яг сайн байна гэдгийг бас батлаад бас оруулж ирсэн болов уу гэж бодож байна. Тэгэлгүй яах вэ? Гоо эрүүл мэндийн бүтээгдэхүүн дээр сая хэлсэнчлэн үнэхээр анх удаа хэрэглэсэн бүтээгдэхүүн маань маш үр дүнтэй байсан. Гоо сайхны бүтээгдэхүүний хувьд ч гэсэн мэдээж өнөөг хүртэл одоо анх л одоо гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглэж эхэлсэн тэр наснаас хойш олон төрлийн бүтээгдэхүүн хэрэглэж утсан. Гэхдээ бас энэ бүтээгдэхүүн бол үнэхээр одоо бид нар өөрийнхөө одоо хүссэн үр дүнд богино хугацаанд бодит үр дүнд хүрэхийн тулд энэ бүтээгдэхүүний өөрийнх нь онцлог болвол одоо бидний арьсны эд эсийн цаана одоо молекул хэмжээ, молекулын түвшинд одоо хүрч үйлчилдэг давуу талтай бүтээгдэхүүн учраас би ч гэсэн одоо энэ бүтээгдэхүүнээсээ хүсэж байсан үр дүндээ хүрсэн. Би төдийг надаас гадна одоо манай маш олон хэрэглэгчид зөвхөн одоо бүтээгдэхүүн түрхээд ийм одоо массажлбарт орсон ч юм шиг би одоо ийм гайхалтай ямар нэгэн зүйл хийлгэсэн юм шиг үр дүнд хүрч болдсон байна. Танай одоо энэ бүтээгдэхүүнд үнэхээр одоо би талархъя гэдэг юм те ийм сэтгэгдэл талархлууд одоо бид нар маш их олноор хүлээж авч байгаа. За, тэгэхээр бас шилдгийн шилдэг гэдэг нэг онцлогтой биш үү тий. Тэрүүгээрээ бас бизнес эрхлээд бас хамтран ажиллаад тий яг одоо бүтээгдэхүүнийг бас яаж бас бизнес эрхэлж болох талаар бас тий үзэгчдэд бас тайлбарлаж өгөхгүй. За, сайн байцгаана уу, бүгдэнд нь амралтын өдрийн мэндийг хүргэе. Намайг бол Дуламсран гэдэг. Одоо гоор бол Солонгос улсад ингээд ажиллаж амьдардаг. За, 2024 оны 4 сард бол одоо манай захирал маань надад ингээд хамтарч ажиллая гэдэг саналыг тавьсан байгаа. Тэгээ өөрийнхөө компанийг ингээд үүсгэн байгуулж байна гэв. Саналыг нь би хүлээж аваад бас өөрийнхөө хэмжээнд судалсан тий. Ямар үйлдвэрээр бүтээгдэхүүнээ үйлдвэрлүүлэх юм, ямар ямар бүтээгдэхүүн гаргах юм гэд. За тэгээ өөрийнхөө хэмжээнд бас ингээд судалж үзээд үйлдвэрийн захирлуудтай очиж уулзаад за ерөнхийдөө бол ийм ийм зорилготой бас ингээд аливаа зүйлийг хүн бүтээж байгаа хүн маань өөрөө зөв сэтгэл санаатай байх юм бол тэр бүтээл нь өөрөө бас ингээд зөв болдог. Тэгээ тэр утгаар би бол тухайн хүмүүсийн майндыг нь тэр хүмүүстэй ярилцаж үзээд очиж үзээд окей баталгаатай байна гэдгээр бол би ингээ бизнесээ захирлынхаа саналыг хүлээж аваад ингээ хамтран ажилласан. Одоо яг Монгол талынхаа бол ингээ хамгийн анхных нь бизнес эрхлэгч нь болоод ингээ ажиллаа явж байгаа хүн байгаа юм. А миний хувьд болохоор энэ бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд бол асар их үр дүнтэй байгаа. Тэгээ асар их сэтгэл ханамжтай байгаа. А бизнес эрхлэгчийн талаас нь бол бас маш их боломжуудыг манай компани өгч байгаа. Тий. Ер нь одоо яг хоо ингээд бүтээгдэхүүн орж ирлээ тий, Монгол дахь нээлтээ хийлээ тий, бас ингээд албан ёсны гэрээтэй бас тий ингээд хамтрагч байна гэх тий. А цаашдаа бас ингээд хамтарч ажиллах боломжууд байгаа болов уу тий, мэдээж хэрэг одоо гоо сайхны газрууд байна, гоо сайхны салонууд байгаа шүү дээ тий. Эдгээр газруудтай бас хамтарч ажиллахад нээлттэй юу? А яг үнэн. Маш гоё асуулт байна. Баярлалаа. А ер нь бол манай компанийн хувьд бүх хүнд нээлттэй. Одоогийн ерөнхийдөө орчин үеийн маркетинг бол ерөөсөө үйлдвэрийн үнээр нь бараа бүтээгдэхүүнийг маш хямдаар яг ориг бүтээгдэхүүнийг нь хүмүүст хүргэдэг болсон байгаа тийм. Манай захирлын хувьд бас яг тэр зарчмыг баримтлаад бүх хүмүүст хамгийн боломжийн үнээр, хамгийн хямд үнээр, хамгийн чанартай бүтээгдэхүүнийг хүргье гэдэг зарчмыг баримтлаад явж байгаа. Тэгээд тэрнтэй ижилхэн би өнөөдөр ингээд энэ компанийн албан ёсны борлуулагч болсон байхад одоо биднийг ингээ үзээ сууж байгаа, гэртээ сууж байгаа та бүхэн ч гэсэн ямар ч ажил эрхэлдэг байсан, хэн ч гэсэн манай бүтээгдэхүүнийг үйлдвэрийн үнээр аваад хэрэглэх боломжтой. Дахиад дээрэс нь бол бүгдээрээ бизнес эрхлэх бас боломж нь бол нээлттэй байгаа бүх хүнд. Бас нэг аппарат байна л даа. Одоо бид нар юу монголчууд маань бас мэдээж хэрэг цаг уурын одоо тэгээ эрс тэс цаг ууртай учраас бас ингээд тэрэнд ингээ арьс маань бас ер нь бол маш их одоо юу гэдэг нь цочирддог байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бас одоо яалтчгүй бас одоо анхаардаг болчихсон байна тий. Тэгээ гэртээ өөрсдөө бас ингээд гоо сайхандаа бас анхаарч арчилдаг болсон байна. Тэгээд энэ аппарат надад их сонирхолтой санагдаж байна л даа тий. Бас ийм өөрсдийн гэсэн аппарат гаргасан байна л даа. Тэгээ энэнийхээ талаар бас. За, манайх болохоор энэ аппарат маань бол одоо бид нар энэ аппаратаа одоо хүмүүстээ илүү ойлгомжтой байлгах үүднээс одоо богиноор энэ бол явдаг салон юм аа. Тэгэхээр бид нар бол одоо салон гэх юм бол тэр салонд очих юм бол одоо би өөрийнхөө хүссэн үйлчилгээг аваад хүссэн үр дүндээ хүрнэ гэж эмэгтэйчүүд ойлгодог шүү дээ. Тийм учраас одоо орчин үед ээж нар маань, эмэгтэйчүүд маань маш завгүй тий одоо өөрийн ажлыг хийхээс гадна өөрөө хүүхэддээ анхаарч, гэр орныхаа ажилд анхаарч. За, тэгэхээр нөгөө зарим үед одоо манай одоо хотын түгжрэлээс шалтгаалаад тий салоны үйлчилгээг төдийлөн авч чаддаггүй бид нар. А тэгвэл одоо манай энэ салон бол одоо миний хэлсэн сая хэлсэнчлэн явдаг салон учраас хэрэв та одоо өөрийнхөө арьсанд илүү анхаарч одоо энэ залуу сайхан төрхөө удаан хадгалахыг хүсэж байгаа. А гэвч та одоо ингээд салонд очиж үйлчилгээ авах боломжгүй байгаа бол энэ аппарат бол одоо танд байхад та зөвхөн өөрөө гэрийнхаа нөхцөлд одоо энэ салоноор үйлчилгээ авахаас гадна гэрийн цаана бүх хүмүүс энэ салоныг хэрэглэх юм бол одоо маш өндөр үр дүнд хүрнэ. Өсвөр насны хүүхдүүд байдаг. Өсвөр насны хүүхдүүдийн онцлог бол нүүрээр нь батгашил гарах ч юм уу, эмзэгших, за тэрнээсээ болоод хүүхдүүд маань бас стрессддэг. За, тэгэхээр манай одоо цэвэрлэгээний бүтээгдэхүүнийг за энэ аппараттай хамтд нь хэрэглэх юм бол хүүхдүүдийн арьсны одоо батгашил, эмзэгшил маш богино хугацаанд арилж байна. За, энэ хүүхдүүд маань одоо ингэснээр сэтгэл санааны хувьд те за найз нөхдүүдтэйгээ хамт байхдаа ч гэсэн одоо илүү одоо хүүхдийн арьс цэвэр болохоор хүүхдүүд өөрөө өөртөө итгэлтэй ч юм уу те ийм байна. За, дээрэс нь нэмээд одоо ээжүүд, эмэгтэйчүүд бид нар ямар нэгэн баяр ёслолд уригдах, за ямар нэгэн одоо тэмдэглэлт өдрүүдэд очиход те яаралтай одоо салонд орох хэрэгтэй, өөрийгөө маш гоё ингээд өөртөө үйлчилгээ авах шаардлагатай бол та одоо гэртээ юм явдаг салонтой байхад та хүссэн үр дүнгээ, хүссэн үйлчилгээг авах боломжтой ийм аппарат манайд байна. Сүүлийн үед одоо яг гоо сайхны бүтээгдэхүүнийг яг ингээд албан ёсны эрхтэйгээр те шууд одоо Солонгос дахь компанитаа ингээ оруулж ирж байна гэдэг бол яалтчгүй бас чанартай бүтээгдэхүүнийг тэг хямд үнээр оруулж ирж байна гэдэг бол яагаад тэгэхээр энэ ч дээрэс нь бас нөгөө нэг юуны гоо сайхны бас мэдлэгийг өгч байна л даа тийм монголчууд маань бас төдийлөн одоо бол маш сайн мэддэг болсон байгаа тийм одоо миний хувьд ч гэсэндээ мэдэхгүй арьсныхаа одоо бүтцийг сайн мэдэхгүй хамаагүй юм ингээл хэрэглээд явчихдаг тийм тэгэнгүүт энийг бүр ингээд тайлбарлаж өгөө тийм арьс нь ийм ийм онцлогтой ингэж бүтээгдэхүүн хэрэглэх ёстой маа гэдгийг маш сайн ингээд нөгөө ойлгуулж бас тийм энэний талаар мэдлэг аягүй их өгдөг болсон байна л даа. Тийм, яг зөв. Тэгэхээр юуны өмнө одоо манайх бол бүтээгдэхүүнээ эхлээд одоо хэрэглэгчдээ одоо худалдаалж те та энэ бүтээгдэхүүнийг худалдаж аваад хэрэглээрэй гэхээс илүү эхлээд бүтээгдэхүүний талаар ойлголтыг өгдөг. За, бүтээгдэхүүн хэрэглэх гэж байгаа хүн болгон одоо арьсандаа түрхэж байгаа. Тэгэхээр бид нар одоо ингээд хоол хүнсээр бидний идэж ууж байгаа зүйлүүд маань одоо залгиураар дамжаад ходоодонд хүрэхээс илүүгээр арьсандаа бид нар түрхсэн зүйл маань шууд одоо бидний цусаар дамж цус руу ордог тий. Тийм учраас бид нар энэ гоо сайхны бүтээгдэхүүн гэдэг зүйлийг эмэгтэйчүүд бид нар. нар маш одоо цензуртэйгээр зөв сонгож хэрэглэх ёстой байдаг. Тийм болохоор бид нар энэ бүтээгдэхүүнийг та хэрэглэх гэж байгаа үедээ арьсаа эхлээд одоо ойлгох хэрэгтэй. Энэ арьсыг ойлгох юм бол та энэ бүтээгдэхүүн хэрэглэх юм бол тэр үр дүнд хүрч чадна гэдгийг эхлээд ойлголтыг өгдөг. А энийгээ бид нар энэ богино сургалтаар дамжуулаад хүмүүстээ ойлголтыг өгснийхаа дараагаар энэ бүтээгдэхүүнээс тэгвэл танд одоо аль бүтээгдэхүүн тохирох юм? Энэ бүтээгдэхүүнийг та яаж хэрэглэвэл одоо болох юм ч гэдэг юм те, ийм зүйлүүдийг одоо бид нар зааж хэрэглэгчдэд одоо хүргэдэг байгаа. За манай Чон захирлын хувьд тий Монголд одоо хичнээн удаа ирж байна тий. Мэдээж хэрэг Солонгос болон Монголын одоо цаг уур шал өөр байгаа шүү дээ тий. Тэрэн дээр ямар сэтгэгдэлтэй байна? 대표님께서는 몽골에 몇 번째 오시는 건지, 그리고 한국과 몽골의 기온은 다른데 이제 한국 거기에 대해서 이제 제품 사용에 대해서라든지 어떻게 생각을 하고 계시는지. 몽골이 사실은 한국보다 굉장히 추운 나라잖아요. 그래서 일단은 이제 뭐 한국이 됐던 몽골이 됐던 어느 나라가 됐던 간에 건조하다 그러면 일단은 피부가 다 안 좋아집니다. 그래서 몽골은 특히나 기후가 너무 춥기 때문에 또 굉장히 뭐 습도라든가 이런 것도 너무 없고, 그래서 피부가 빨리 이렇게 노화가 된다고 해야 되나? 많이 건조하시니까. 그래서 저희 이제 이 제품 중에 저기 이제 블랙으로 만든 두 가지 제품이 있습니다. 저 제품은 특히나 몽골 분들한테는요, 굉장히 아마 좋은 어떤 정말 그 평생 만나보지 못한 제품 중에 하나가 되지 않을까라는 생각을 하거든요. 굉장히 추운 지방에서는 굉장히 효과가 탁월합니다. 저 제품이. 네. За тэгэхээр Монгол болон одоо Монгол улс одоо цаг уурын онцлогоос шалтгаалаад эрс тэрс уур амьсгалтай. За мэдээж Солонгос гэсэн хүйтэн л дээ. А тэгэхээр ер нь бол энэ хүйтэн цаг агаарт яадаг вэ гэхээр хүний арьс хамгийн түрүүнд маш их хуурайшдаг. За тэгэхээр энэ хуурайшлаас шалтгаалаад арьсанд одоо олон төрлийн асуудлууд үүсэж байдаг. Тэгээд арьс нь одоо чиг алдах ч юм уу тий одоо энэ асуудлуудыг шийдэх одоо манай бүтээгдэхүүн гэх юм бол энэ хар савлгаатай бүтээгдэхүүн маань бусад бүтээгдэхүүнээс илүүгээр маш арьсны тэр асуудлыг шийдэж өгдөг. Ялангуяа монголчуудад энэ монгол хүмүүс маань энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх юм бол Монгол одоо эрс тэрс уур амьсгалтай энэ хүйтэн уур амьсгалтай монгол хүмүүсийн арьс үнэхээр шинэчлэгдэж, өөрчлөгдөж одоо тэр арьсны хана бэхжиж тэр хүмүүс маань бусад ямар нэгэн бүтээгдэхүүнээс авч чадаагүй тэр үр дүнг өөр хэзээ ч одоо хэрэглэж үзээгүй энэ бүтээгдэхүүн байх болов уу гэж би одоо бодож байна. 네. 자, 그래서 이제 저희가 피부 속에서 정말 찾지 못한 그 뭐 우리가 콜라겐이라든가 뭐 엘라스틴, 그다음에 히아루론산은 많이 들어봤습니다. 근데 실질적으로 피부 장벽에 세라마이드, 지방산, 콜레스테롤이 우리가 정말 잘 갖고 있었다는 거를 모르시는 분들이 굉장히 많거든요. 그래서 그 제품을 저기에 저희가 집어넣었습니다. 네. За тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань өөрөө коллаген, эластин, гиалуроны хүчлээ найрлагатай. За үүнээс гадна одоо уг нь бол бид нар одоо эхээс төрөхдөө бидний арьсны одоо хамгаалах давхарга хана гэдэг зүйлд церамид, холестерол, өөхний хүчил гэдэг зүйл байдаг. За тэгэхээр эхээс төрөхдөө бид нар одоо ийм арьс маань ийм бүтэцтэй төрсөн боловч өсөх явцдаа одоо цаг хугацааны явцад энэ зүйлүүд маань алдагдаад ирэхээр арьсанд асуудал үүсдэг. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо шийдэх энэ үүссэн асуудлуудыг сайнаар шийдэх бүтээгдэхүүн бол одоо энэ бүтээгдэхүүн байгаамаа. Учир нь бидний одоо арьсанд байсан тэр зүйлүүд алдагдсан зүйлүүдийг бид нар гаднаас нь одоо яг ижил бүтэцтэй бүтээгдэхүүнээр одоо түрхэд нөхөөд өгөхөөр тэр бүтэц маань дахиж сэргэж арьс эрүүлждэг учраас энэ бүтээгдэхүүнийг одоо санал болгохыг хүсдэг. 네. Энэ бүтээгдэхүүний нэг товчхон одоо төрлийг бас танилцуулж өгөх үү. Хүмүүс бас сонирхож иж магадгүй тийм. Ярьж өгөө тий. За миний хувьд товчхон танилцуулъя. Хамгийн эхний одоо та бүхэн маань харж байгаа ягаан өнгөтэй энэ сет бол цэвэрлэгээний хэсгийн сет байгаа. За цэвэрлэгээ маань дотор гурван хэсгээс бүрдэж байгаа. Хамгийн эхлээд бол ойлон цэвэрлэгчээр бид нүүрээ цэвэрлэнэ. Ойлоор цэвэрлэх ёстой гэдгийг бол одоо үед хүмүүс сайн мэддэг болж байгаа хэ тий. Тосон тосоо задалж өгдөгөө гэдгийг. За тэгэхээр бид нар ойлоор цэвэрлэнэ. Дараа нь бол бид нар 7 хоногт нэгээс хоёр удаа гуйжуулагчаа тавина. Арьсныхаа төрлөөр шалтгаалаад за гуйжуулсныхаа дараагаар бол бид нар нүүрнийхээ нунтаг саван байгаа. Нунтаг савангийн маань хамгийн гол онцлог нь бол витамин C-ний 15% агууламжтай саван. Тэгэхээр арьсыг маш гоё цайруулж маш сайн цэвэрлж өгдөг. Тэгээд дээрээс нь сэхүн мөсөд холбыг бас их бүдгэрүүлж өгдөг ба. За тэгээд тэрний дараагаар бид хэд ингээ сайхан гүн цэвэрлэгээ хийжлээ. Цэвэрлэгээнийхээ дараагаар бол. Тэжээлийнхээ хэсгийн бүтээгдэхүүн гэдгийг түрхэж өгнө. Тэжээлийнхээ хэсгийн бүтээгдэхүүн нь болохоор эхлээд бидний цацдаг бүүстер гэдэг бүтээгдэхүүн байна. Бүүстерийн маань хувьд бол ерөөсөө арьсны гүнэр бүтээгдэхүүнүүдийг, тэжээлийн маань бүтээгдэхүүнийг дамжуулж өгөх үүрэг гүйцэтгэж байгаа. За, бүүстерээ цацлаа суураар нь дээрэс нь бид нар саяны манай захирлын хэлсэн маш онцлог арьсны ханыг маш сайн бэхжүүлж өгдөг ампла. Тэгээ энэ дээр нэг юмыг би бас онцолж хэлмээр санагдсан сая. Хүний арьсны одоо бид нар бол арьсныхаа ханыг бэхжүүлж чадах юм бол дотор талд нь сайн одоо тэжээлийн бүтээгдэхүүнийг хийхэд арьс маань илүү сайхан залуу, сайхан болдог байгаа. Тэгэхээр арьсны хана гэдгийг бол их чухал юм байна. Бид нар өмнө болохоор маш үнэтэй тэгээ 2 сая 500 3 сая ингээд тэжээлийн тос аваад байгаа хий дүрхээд байгаа хэрнээсээ арьсныхаа ханыг ерөөсөө хамгаалдаггүй байсан байгаа байхгүй. Тэгэхээр арьсны ханыг маш сайн гоё бэхжүүлээд хамгаалаад өгөх юм бол бид нар ямар ч тос түрхсэн маш сайн үр дүнтэй байдаг юм байна. За, ингээд амплаа түрхлээ. Амплынхаа дараагаар нь болохоор хэдүүлээ VVP гээд манай энэ одоо зөвхөн манай компани энэ патентыг нь эзэмшиж байгаа VVP гээд витамин C-ний 10% агуулмжтай тос байгаа. За, энэ тосоо түрхчихнэ. Энэ тос маань бол бас ингээд нүүрний хэлбэрийг гоё засаж өгнө, арьсыг чангалж өгнө, цайруулж өгнө. За, түүний дараагаар нь бол бид нар серумээ түрхэнэ. Серум маань болохоор бас маш сайхан залуужуулдаг коллагентэй, дээрэс нь 12 төрлийн пептидтэй юм серум. За, серумээ түрхээд өгчлөө. Хэрвээ бид нар өдөр ингээд өглөөний хэрэглээн дээр явж байна. Өглөөний хэрэглээн дээр бол бид нар ингэж серумынхаа дараагаар нь чийгшүүлж хамгаалах тосоо түрхээд өгч чинь. За, энд ингээд цэнхэр хайрцагтай харагдаж байгаа. Хамгаалах тосоо түрхснийхэн дараагаар хэдүүлээ нарны тосоо түрхээд өгч. За, нарны тос гэж түрхэнгүүтээ араас нь бидэд кушнээ түрхээл ингээд бол өглөөний арьс арчилгаа болж байгаа. Орой болохоор маш амархан. Бид нар ингээ ерөнхийдөө ядарсан үед бид нар ингээ бараг юм түрхмээргүй байдаг шүү дээ, тий. Тэгэнгүүт мэдээж нүүрээ цэвэрлэнэ, хүн бол сайхан савангаараа угаагаад тосоороо угаагаад ингээ цэвэрлэчихлээ. Тэгснийхаа дараагаар бүүстерээ цацаад бүүстерийнхаа араас нь хэдүүлээ хэрвээ хүсэх юм бол энэ VPP гээд витамин C-тэй тосоо түрхчихнэ. За, тэрний араас нь N2S гэж шөнийн тосоо. Үнэхээр юм түрхмээргүй залхуу хүрээд байх юм бол бүүстер бол амархан цацлаа шөнийн тосоо түрхчихнэ. Тэгэл ерөөсөө орой бол хоёрхан бүтээгдэхүүн түрхэхэд болж байгаа байхгүй. Тий. Тэгээ ингээ манай одоо маш завгүй байгаа энэ бүсгүүчүүддээ зориулаад маш энгийн, тэгээ бас ойлгомжтой. Манайхыг бол ерөөсөө өнгөөр нь хараад бүтээгдэхүүний нэршлүүд айгүй хэцүү байдаг шүү дээ тий хүмүүс. Тэгэнгүүт манайхыг бол зүгээр өнгөөр нь л цэвэрлэгээний ягаан бүтээгдэхүүнийг авъя гэж хэлэхэд болж байгаа байхгүй. Хүмүүс одоо ерөнхийдөө тэгж бид нартай бол хэлээд захиалгаа ингээ хийчдэг. Дахиад дээрэс нь нэг юмыг онцлоход энэ бол үнэхээр гайхалтай бүтээгдэхүүн байгаа. Манай энэ нүүрний маск бол веган маск байгаа. За, веган гээд яагаад тэгж нэрлэсэн бэ гэхээр тусгай патент нь нээж байгаа. Энэ дээр бол байгальд ингээ хэрвээ бид нар маскныхаа шидийг нь газар хаясан тохиолдолд сарын дотор байгальд уусдаг. За, дахиад дээрэс нь ямар нэгэн байгалийн одоо амьтны гаралтай юу ороогүй, орц найрлага ороогүй, амьтан дээр туршаагүй. Тийм учраас бол энэ веган маск гэж явж байгаа. Үнэхээр гоё залуужуулдаг, арьсыг маш сайн татаж чангалж өгдөг. Тэгээ энэ маскыг бас та бүхэн маань заавал хэрэглээд үзээрэй гэж хүсэж байна. За, яалтчгүй тийм нөгөө заримдаа бүсгүүчүүд бол залхуурдаг л да, орой тий ер нь жоохон оройтох ч юм уу тий завгүй үедээ бол ингээ нүүр цэвэрлэгээгээ хийхээс залхуу хүрж байгаа л хэвтсэн ирнэ. За, ер нь бол болохгүй байх шүү гэж босоод тий цэвэрлэдэг байгаа. Тэгээд дээрэс нь бас яг энэ маскны хэрэглээг бол ер нь бол сүүлд ойлгосон. <laughs> Яагаад тэгэхээр зайлшгүй хэрэглэж явах хэвээр тий чийгшлийг бүр ингээд бусад бүтээгдэхүүнээсээ илүү их чийгшлийг өгч идэм юм байлээ шүү дээ. Тэгэхээр бас яг маскыг бас байнга хэрэглэж явах нь одоо юу гэдэг гоо сайхны одоо өөрсдийнхөө энэ арьсыг залуу байлгахад бол зайлшгүй хэрэгтэй нэг зүйл юм болов. Тэгээ дээрэс нь нарны тос тий нарны тосыг бүр дөрвөн улиралд 360 хоногтоо ерөөсөө байнга л түрхэж явах хэрэгтэй тий. Тэгэхээр бас их гоё нэг ойлгомжтой юм л да бүтээгдэхүүн ингээд өнгөөр нь ялгараад яг харж байна. Тэгээ дээр нь бас энэ аппарат маш их таалагдж байна. Тэг гэртээ ингээд зүгээр сууж байхдаа ингээд <laughs> кино үзэж байхдаа ч юм уу тий нүүрээ бас ингээд яг өргөж жоох нь бас зав чөлөөгөөрөө шүү дээ тий бас ашиглаж чадж байгаа нь бас чадвал арьс гоё болох юм байна. За, дээрэс нь яг байгалийн гаралтай гэж хэлж байгаа нь бол яг энэ бол онцлогтой тий сүүлийн үед бол химийн гаралтай бүтээгдэхүүнийг бол ер нь л бол хэрэглэхээ болиод байгаа тий тэрийг бас хэрэглэгчд маань ч гэсэн тий ялгадаг болсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр байгалийн гаралтай бүтээгдэхүүн яг л хүний энэ нөгөө таны түрүүний хэлдэг тий нөгөө эс молекул дотор орж тэрийг сэргээж өгөөд байна шүү дээ тий. Тийм, яг зөв. Тэгэхээр сая аппаратын тал дээр аппарат дээр би нэг зүйлийг одоо нэмж онцлоё гэж бодлоо. Манай аппарат өөрөө одоо бүх зүйл нь автомат. Энэ аппаратыг одоо бид нар товчлуур дараад асаахад. Аппарат өөрөө долоон төрлийн горимтой. Энэ долоон горимноос та өөрийнхөө хүссэн одоо айл нэг горимыг сонгоод арчилгаагаа хийнэ. Аа тэгээд аппарат 7 минут одоо автоматар массаж хийгээд өөрөө унтардаг. Аа тэгээд энэ аппаратанд бас нэг онцлог зүйл юу байгаа вэ гэхээр одоо ижил төрлийн аппаратанд байдаггүй нэг зүйл нь манай аппарат одоо нэг талдаа одоо ус хийгээд энэ усыг одоо уурш ионжуулаад одоо ионжуулсан тийм ус одоо мистийг гаргадаг байхгүй. Тэгэхээр энэ мист маань өөрөө яадаг гэхээр бидний одоо энэ арьсны нөхс үвийг 25 мянга хуваасны нэгтэй тэнцэх хэмжээний жижиг молекул хэмжээгээр одоо энэ мист маань өөрөө цацагддаг учраас арьсны одоо тэр гүнд байгаа бусад төрлийн бүтээгдэхүүнийг цэвэрлэж чадаагүй тэр бохирдлыг цэвэрлэхээс гадна арьсны гүнд чийгшлийг маш сайн өгдөг. Тэгэхээр аппарат өөрөө одоо автомат учраас бид нар одоо энэ горимыг яах вэ? Энийг одоо яаж ажиллуулах вэ гэдэг юм те. Ийм санаа зовох зүйл байхгүй. А тэгээд дээрэс нь бид нар энэ бүтээгдэхүүн дундаас одоо манай захирлын онцолсон хоёр хар хайрцагтай бүтээгдэхүүн буюу манай одоо ампул, коллагентай ампул, за витаминтай тос, энэ хоёр бүтээгдэхүүн маань бас энэ аппаратандаа илүү одоо зориулагдаж бүтээгдсэн, хийгдсэн ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр энэ хоёр бүтээгдэхүүнтэй аппарат одоо хослуулаад хэрэглэхэд та одоо сарын дотор маш гайхалтай өөрийнхөө хүссэн үр дүнд хүрэх арьсыг маш сайн өргөж чангалж өгнө, цайруулж өгнө, сэх нөсөө толбыг багасгаж өгнө, нүхжилтийг агшааж өгөх ч юм уу тий. ингээд бидний хүсэж байгаа тэр үр дүнг бид нарт ингээд цогцоор нь өгөх ийм гайхалтай бүтээгдэхүүн байгаа. Эрүүл мэндийн бүтээгдэхүүний хувьд яг нөгөө идэж хэрэглээд одоо түрүүн таны хэлсэн л дээ, а гоо сайхны бүтээгдэхүүн бол арьсаар дамжаад цусанд ордог гэдгсэр тэр айгүй хурц сонсогдлоо л дээ. Тэгээ хүмүүс яг тэр бүрчлэн мэддэггүй шүү дээ. Яг ингээл хэрэглээл гоё болж байна л гэж ойлгоод байдаг. Тэр яг бүтээгдэхүүн дүрхснээрээ хаашаа яг яаж ороод байна те, тэр хэрвээ химийн гаралтай бол цусанд одоо шууд л тэр химийн бодисууд орно гэсэн үг шүү дээ тий. Тийм. Яг үнэн. Тэгэхээр нөгөө нэг одоо би ч гэсэн өөрөө бас энэ талаар мэдлэг одоо маш муу байсан. За гэхдээ энэ бүтээгдэхүүн үйлчилгээг одоо Монгол улсдаа нэвтрүүлэхтэйгээ зэрэгцээд бас өөрөө судалгаа хийсэн, өөрөө одоо уншиж судалгаадаад би үүнийгээ энэ мэдээллийг сонсоод их айж байхгүй. Тэгээд ер нь бол эмэгтэй хүмүүсийн одоо тэр хавдар үүсгэгч, эмэгтэй хүмүүст хавдар үүсгэгч тэр зүйлүүд бол бидний одоо ариун цэврийн өрөөнд байж байдаг юм аа гэдэг зүйлийг уншиж байсан байхгүй. Тэгээд түүнтэй бол холбоотойгоор одоо бидний цусаар дамжаад гоо сайхны бүтээгдэхүүн хамгийн түрүүнд одоо арьсаар дамжаад цусанд хүрдэг гэдгийг сонсож байсан. Тийм учраас эмэгтэй одоо түүнээс хойш бид нар зөвхөн нүүрэндээ түрхдэг гоо сайхны бүтээгдэхүүн төдийгүй одоо бусад төрлийн те бие угаадаг шампунь, за юу биеийн саван, за үсээ угаадаг шампунь ч гэдэг юм ийм зүйлүүдэд ч гэсэн бид маш их цензуртэй хандах ёстой юм аа гэдгийг ойлгож авсан. За түүнээс гадна одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүний талаар бас хүмүүс үзэгчид маань их сонирхож байгаа хаа. Тэгэхээр ер нь бол манай энэ эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг Солонгосын Дунсо Био Фарм гэдэг алдартай юм эмийн үйлдвэрт үйлдвэрлэсэн байгаа. За энэ Солонгос улсдаа бол бүх стандартынхаа дагуу үйлдвэр бол одоо үйлдвэрийнхаа стандартыг хангасан. За мөн одоо бид нар албан ёсныхоо Солонгос улсдаа зөвшөөрлөө авсан ийм бүтээгдэхүүнүүд байна. Энэ бүтээгдэхүүнүүд маань бол бидний бие физиологийг цогцоор нь эрүүлжүүлэх зорилготой ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр бид нар одоо хүнснээсээ авч чадахгүй байгаа шим тэжээлүүдийг, эрдэс бодисуудыг энэ бүтээгдэхүүнээр дамжуулаад авч байна. Тэ энэ үүгээрээ дамжуулж авснаар бид нар биед одоо дутагдаж байгаа зүйлээ нөхөж одоо эрүүл удаан олон жил эрүүл амьдрах одоо тэр зүйлүүдийг бид нар тэ суурийг нь тавьж өгч байна гэж ойлгож байна. Яалтчгүй солонгосчуудын залуу байдаг те гоо сайхан нүүр толигор байдгийн бас нэг нууц бол те мэдээж хэрэглээний одоо зүйлүүд байгаа шүү дээ те. Маш олон одоо ийм эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд хэрэглээд байдаг ер нь бол бид нар ингээ анзаараад байхад те ингээл энэ тэрэн цай энэ тэрэн цай ингээл тэгдэг те тэр чинь бас ингээд яг өөрсдийнхөө хэрэгцээнд яг нийцүүлээд бас хэрэглээд байна. Тэгээ энэ нь яг нөгөө амьдралын хэв маягт ингээд ороод ирэхээрээ яг л хэрэглэх ёстой байдаг тий хэрэгцээтэй одоо өөрсдийнхөө шим тэжээлийг бас авдаг ийм байгаад байна тий. Тэгээ дотроосоо бас эрүүл байгаа тий шүү дээ тий. Тийм. Тэгэхээр бид нар бол одоо манай компанийн зорилго бол манай компани эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг хэрэглээд хүн бол одоо дотроосоо эрүүлжээд ирэхээр дотроосоо эрүүл байхаар угаасаа арьс ч гэсэн маш сайхан гэрэлтдэг, эрүүл харагддаг. Тэгэхээр бид нар дотроосоо эрүүл байя тий. Аа тэгээд дотроосоо эрүүл байгаа хүн мэдээж бас гаднаасаа ч гэсэн хүн одоо гоо үзэсгэлэнтэй илүү одоо бусдад гоё харагдахыг хүсдэг эмэгтэйчүүд ялангуяа. Тэгэхээр бид нар дотроос нь эрүүлжүүлээд өгье. Аа тэгээд дээрэс нь та нэмээд одоо гаднаасаа илүү одоо үзэсгэлэн гоо харагдахыг хүсэж байвал манай бүтээгдэхүүнүүд түрхэж хэрэглэж үзээрэй. За түүнээс илүү одоо үр дүнтэй зүйлд хүрье, илүү одоо гоё үр дүнг одоо арьсандаа авъя гэж байгаа бол аппаратыг бас бид нарт бид бүхэн та бүхэндээ одоо санал болгоё гэсэн одоо ийм концептоор одоо ажиллаж байгаа. За, тэгэхээр бас миний асуугаагүй зүйл байж магадгүй, бас Чонтэон захиралдаа бас монголчууддаа тий бүсгүүчүүддээ бас зөвлөгөө бас өгч тий бас мэдээлэл хүргэхийг хүсэж байна. 그 몽골 여성분들에게 이제 상담 면에서 이제 하시고 싶은 말씀이 있으시면 해주시면 됩니다. 예, 이제 피부를 어떻게 이제 관리하면 되는지. 아, 네네. 피부라는 거는 이제 우리가 타고날 때는 정말 건강하게 태어나는데 어떻게 관리하냐에 따라서 피부가 많이 달라지더라고요. 그래서 저는 딱 두 가지의 분류로 생각하는데 관리하는 자와 관리하지 않는 자인데요. 첫 번째는 피부를 깨끗하게 씻는 게 굉장히 중요합니다. 몽골 여성분들도 화장을 많이 하시더라고요. 근데 이제 뭐 저녁에 그냥 주무신다든지 또 아니면 깨끗하게 씻지 않는다든지 뭐 등등 뭐 좀 술을 많이 드신다든지 뭐 등등 그래서 어쨌든 뭐 나의 어떤 그런 생활 습관도 있겠지만 화장을 하시고 나서는 깨끗하게 지우고 또 보습도 잘 해주시고요. 그다음에 무엇보다 저녁에 주무실 때 가습기가 되게 필요하다라는 생각을 되게 많이 했습니다. 네. За, тэгэхээр ер нь бол нөгөө арьс гэдэг зүйл арчилгаанаас их шалтгаалдаг. Тэгэхээр ихэнх эмэгтэйчүүдийг одоо ингээ хоёр хувааж болно тийм. Ингээ гоё сайхан арьстай байгаагийн нууц нь бол ер нь бол арчилдаг хүний арьс одоо илүү гоё сайхан байх, арьсаа арчилдаггүй хүний арьс одоо арай өөр одоо тий одоо өөр одоо харагдах байдалтай байх ч юм тий ийм байдаг. Тийм учраас ер нь арьс арчилгаанд хамгийн чухал зүйл бол цэвэрлэгээ байдаг. Тэгэхээр зарим эмэгтэйчүүд маань маш сайн цэвэрлэдэг, арьсаа маш сайн арчилдаг эмэгтэйчүүд байхад за нөгөө тэйгүүр тий амьдралын одоо хэвшлээсээ за дурслаасаа шалтгаалаад одоо оройдоо нүүрээ цэвэрлэхгүй унтах ч юм уу. За эсвэл одоо зарим тохиолдолд алкоголын хэрэглээ өндөр ч юм уу тий. За эсвэл идэж байгаа хоол хүнснээс шалтгаалаад ч юм уу ингээд ийм зүйлүүдээс болоод бас арьсанд одоо нөлөөлөх зүйлүүд их байдаг. Тийм учраас юу юунаас илүүгээр бид нар маш сайн цэвэрлэх ёстой. За дээрэс нь мэдээж чийгшлийг маш сайн өгөх ёстой. За тэгээ надад энэ Монголд ирээд хамгийн чухал санагдсан зүйл бол айл бүрт одоо агаар чийгшүүлэгч байх ёстой болов уу гэсэн ийм одоо бодол төрсөн. Тэр маш чухал юм шиг. Бид нар өөрсдөө нөгөө монголчууд маань яг энэ яг цаг ууртаа өөрсдөө ингээд дасан зохицсон байгаа учраас мэдэхгүй байгаад байгаа. Тэгээ ямархуу чийгшилтэй, ямархуу хуурайшилтай. Яг яг хаврын улирал болохоор л хуурайшаад ийн гэж ойлгоод идэг. Тэгээ энэ яг одоо гадны хүмүүс бол ирэхээрээ маш хуурай байна гэдгийг бүр мэдэрч идэг. Тэгээ тийм болохоор бас агаар чийгшүүлэгч байх нь яг зүйтэй юм болов уу гэж бодож байна. Тэгээ та хоёр маань бас миний асуугаагүй зүйл байвал бас үзэгчдэдээ хандаж хэлэхгүй. За, миний хувьд зүгээр яг энд ямар эрүүл мэндийн бүтээгдэхүүн тавьсан байгаа гэдгийг зүгээр нэрсүүдээр нь хэлээд өгье. Тэгэхээр тэр ногоон хайрцагтай маань бол гэдэс цэвэрлэх бүтээгдэхүүн. Гэдэс цэвэрлэгчин дотроо бол 10 төрлийн ашигтай бактери, 3 төрлийн эслэг орсон байгаа учраас тэрийг тусад нь уух шаардлагагүй нэг дор уух боломжтой байгаа. Дараагийнх нь бол эрч хүчний витамин гэж байгаа. Эрч хүчний витамин дотор ерөөсөө коллаген ч орсон байгаа, омега 3 ч орсон байгаа. Маш сайн элгийг хоргоожуулж өгдөг, бохирдлыг гадагшлуулж өгдөг бүтээгдэхүүн. Одоо бидний жишээн дээр бол зөндөө жишээ байна. 3 сарын эхлээд нэг шинжилгээ өгч уухаас өмнө нэг шинжилгээ өгөөд 3 сарын дараагаар дахин шинжилгээ өгөхөд бол элэгний алаа тасаат нь маш өндөр байсан хүнийх хэвийн хэмжээнд ирсэн байгаа байхгүй. Гэх мэтчлэнгээр бид нарт бол зөндөө үр дүн гарч байгаа. За дараагийнх нь болохоор зүгээр найруулж уудаг, хаван хөөж өгдөг, галбиржуулдаг цай байгаа. За тэр шар уудтай маань болохоор уураг байж байгаа. За тэгээ ерөнхийдөө бол Солонгос ингээ бид нар панчан гэж мэддэг те ширээ дүүрэн ингээд хачир те хачир. Тэр хачрыг ингээ 60 төрлийн панчаны нэг дор хийсэн те тэнцэх тэжээлийг бол бид нар энэ уурагнаас авч байгаа. За уурагны маань дараа болохоор тэр эмэгтэйчүүдийн витамин. Ялангуяа одоо бид нар ингээд 40-оос дээш насанд цэвэршилт гэдэг зүйл явагдаад ирэхээр эмэгтэй хүн ялангуяа эхнэр чинь ааш нь олдохгүй байгаа бол тийм. Зааж өгөөрэй. За дараагийнх нь болохоор сахар тэнцвэржүүлдэг бүтээгдэхүүн бий. Сахар тэнцвэржүүлдэг бүтээгдэхүүнийг бол би сахаргүй уухгүй гэж болохгүй юм билээ. Яагаад гэхээр цусны сахар өндөр байх тусмаа бид нар их иддэг, эсвэл жим буурдаггүй гэдэг асуудал байдаг юм байна л да. Тийм учраас бид нар сахартай хүн уувал бүр сайн сахар нь буурна. А дахиад дээрэс нь одоо сахаргүй ч гэсэндээ жингээ хасахыг хүсэж байгаа. За эсвэл дасгал хөдөлгөөн хийгээд жин буурахгүй байгаа хүн байх юм бол манай сахарын витаминыг уугаад үзээрэй. Дараагийнх нь бол үе мөчний витамин гэж байгаа. Үе мөчний витамин дээр бол манайх MSM гээд найрлагыг үе мөчний өвддөг хүмүүс аягүй сайн мэднэ. За тэр найрлага маань бол 2000 мг орсон байгаа. Дахиад 10 UG гэдэг найрлага байгаа. Тэгээ витамин. За тэгээд энэ мэтчлэнгээр бол сайн орцсон найрлагууд. Маш сайн өөр өслийн эсрэг бүтээгдэхүүн. Маш олон миний эргэн тойрны өөрийн надаас одоо худалдаж авсан хүмүүс бол асар сайн унтдаг болж байна, амардаг болж байна. Үе мөч нь ягнаад, яс нь ягнаад унтахгүй байсан хүмүүсийн үрэвслүүд нь намдаад ирэхээр ядаж нөгөө нэг өвдөлт байхгүй болохоор сайхан амардаг болж байгаа байхгүй юу. Тэгээд би нэг удаа асуулаа л даа одоо манай энэ үйлдвэрлэсэн профессороос яагаад ингэж энэ хүмүүсийн эм биш байж яагаад хүмүүс ингэж өвдөхгүй болоод байна гэдэг наа гэж асуухгүй. Тэгсэн чинь эм болвол биш ээ. Гэхдээ одоо турмерикээс авахуулаад маш олон үрэвслийн эсрэг найрлага орсон байгаа учраас үрэвслийг нь намдаагаад өгөхөр хүмүүс өвдөлтгүй болчлоо, өвдөхөө больчлоо гэж ойлгож байгаа юм аа гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ийм гайхалтай бүтээгдэхүүнүүдийг бол манай Чондэрхийн захирал маань ингээ монгол хүмүүст боломжийг нь олгоод ингээ сайхан маш үйлдвэрийн үнээр хямд үнээр ингээ бидэнд манай Монголын зах зээлд бас ингээ оруулж ирж бидэнд боломжийг олгосонд нь баярлалаа гэж хэлье захиралдаа бас тийм. 감사합니다. 네. Аа, түрүүний энэ эмэгтэйчүүдийн одоо битмийн их гоё сонирхолтой сонсогдлоо л дээ. Яагаад тэгэхээр эмэгтэйчүүд өөрөө мэдэлгүй ингээд нэг ааш маш хувирчихсан байдаг те. Тэрийг нөхрүүд маань маш сайн анхаарч байгаарай. Эхнэртээ бас те бэлэг болгоод өгвөл маш гоё юм байна. Тэгээд бас мэдээлэл авахыг хүсвэл бас доорх утасны дугаар болон Facebook пэйж хуудас руу ороод бас бүтээгдэхүүний дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Тэгээд дээр нь бас хамтарч ажиллах тий дистрибьютор гэрээт борлуулагчаар ажиллах бас бизнес эрхлэж байгаа хүмүүсийг бол бас хамтарч ажиллаж болно. За дээрэс нь гоо сайхны салонууд бас ажиллахад бас нээлттэй байгаа. Тэгэхээр бас ингээд хамтдаа хөгжин дэвшээд тий хамтдаа гоо сайхныг бас түгээгээд бас гоо сайхны мэдлэгтэй болох нь маш их чухал санагдаж байна. Тэгээд тийм болохоор та бүхэн маань доорх утасны дугаараар дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Тэгээд өнөөдөр хүрэлцэн ирсэн та гуравтаа маш их баярлалаа. Цаашдынхаа ажилд нь амжилт хүсье. Гоо сайхан ертөнцийг аварна. Тийм болохоор энэ зүйлдээ бас тууштай явж бид бүхнийхаа эмэгтэйчүүдийнхаа за мэдээж хэрэг ч гэсэн эрэгтэйчүүд ч гэсэндээ хэрэглэж болно те. Тэгэхээр энэ тал дээр үргэлж бас явж байгаарай гэж хүсье. Тэгээд ажилд нь амжилт хүсье. За маш их баярлалаа. 감사합니다. 초대해 주셔서. 네. Баярлалаа үзэгчдээ та бүхэндээ бас хэрэгтэй мэдээллийг хүргэсэн болов уу гэж бодож байна. Үргэлжлүүлэн кофе цай нэвтрүүлэгтэйгээ хамт байгаарай. Баярлалаа.